Манай засгийн газар ямар байр суурьтай байгаа вэ гэхээр Төмөр замыг бол мэрэгжлийн байгууллага буюу Монголын Төмөр зам компани байрж байгуулагт бол оролцсон. За уулуурхаа дээр бол манай үндэсний компаниуд, үндэсний олборлогч компаниуд орж ажиллах ийм байр суурьтай байгаа. За Төмөр замын одоо эзэмшлийн хувьд бол бид эрсдлээ тооцоод 49% нь бол хятадын тал хөрөнгө оруулж энэ төмөр замыг бол Монголын төмөр зам компанитай хамтарч байдаг юм байр суурьтай байгаа нь бол үнэн. За тэгэхээр бид нэр 51% даа ноогдох энэ хөрөнгө оруулалтынхаа асуудлыг бид нэр одоо хөрөнгө босгож мэдээж эрэг бид бол аль нэг улсын засгийн одоо засгийн газрын хөнгөлтийн зээл юм уу эсвэл хөдөлгөөний зээлийг бид босгож иж энэ замыг замд хөрөнгө өөртөө ноогдох хөрөнгө оруулалтыг босгож иж байна. Ийм байр суурьтай байгаа. За энэ яг төсөл хөтөлбөр өнгөрсөн оноос эхэлж яриад удаашралтай байгаа бол хэд хэдэн шалтгаан бий. За нэгдүгээр нь нүүрсний зах зээл дэлхийн одоо үн өнсөнтэй холбоотой. За хоёр дугаарт бол одоо Шанхва компани дотоод нөхцөл байдал бол таагүйсэн. Энэ бүхнээ шалтгаалаад энэ ажилтнууд гэж удаашрсан юм учир тамаа. Миний байр суурь ерөөсөө өөрчлөгдөөгүй анх төмөр зам зөвхөн нарийн өргөн царгийн тухай асуудал биш шүү дээ. Ард талд нь маш олон асуудал байгаа. Инженерийн олон асуудлууд байгаа. Анханасаа бодлого буруу явагдсан. Би анханаас нь энэ бодлого буруу явж гэн ийм байдлаар үр дүн төрөхгүй гэдгийг хэлсэн. Тэгж хэлснийхаа одоо хэлснээсээ болж ажлын буцааж өгөх шаардлага үүсэж ирсэн. Гэхдээ асуудал тэрэндээ биш. Бодлого буруу байвал бид нар асар их хугацаа хөрөнгө мөнгө дэмий алддаг. Тэрний одоо үлгэр жишээ энэ төмөр замын төсөл болчихлоо гоо шүү дээ. Бид нар бараг 8 жил алдчихлаа. Маш их мөнгө ийш нь хийгээд үр дүнгүй буршилчлаа. Энэ хооронд бас нөгөө нүрсний үн унаад тэр төмөр зам чинь ерөөсөө л нүрс тэрвэрлээл гэж бодож исэн нүрсний үн унаад хизээ ахиж энэ асуудлыг сөхөж ярих нь мэдрэхгүй юм байдалд орчлоо. Ер нь бол бодлогын асар том алдаа байсан. Samsung CNT энэ компанийг бол энерги ресурс компани сонгон шалгуулж ажилд оруулсан юм. Гэрээг нь бол үзүүлэхэд бэлэн болцсон яг ийм төвшөнд Монголын төмөр зам компани шилжиж ирсэн байдаг. За гэрээг бол Монголын төмөр зам компаний тухайн үеийн удирдлагууд бол үзгэлж батлаад тэ ажилд нь бол оруулсан. За энэ төмөр замын бэлтгэл ажлыг хангах, энэ ажлыг эхлүүлэх өөрөөр хэлэх юм бол энэ бүтээн байгуулалтын ажил хаяг 2 хувьтай явж байхдаа энерги ресурс компани Монголын төмөр зам компанид шилжүүлсэн байдаг. Тэгэхээр энэ Samsung CNT компани бол санхүүгийн хувьд бас асуудал үүссэн гэж үзээд хууль хяналтын байгууллагаар бол одоо ийм шалгагдаж байгаа. Тэгэхээр энэ талаар бол миний хувьд л мэдээлэх боломж бол байхгүй. За Samsung CNT компанитай Монголын төмөр зам компани яриад энэ төслийг одоо санхүүжилтийн асуудлаас болоод гацсан учраас үргэлжлүүлж хамтарч ажиллах боломж байхгүй гэдгийг бол хэлсэн. Гэхдээ Монголын төмөр зам компани бол Samsung CNT компани тийм урдчилсан одоо боломж олгосон. Өөрөөр хэлэх юм бол Монголын засгийн газар энэ санхүүжилтийг үргэлжлүүлж хийх боломжгүй болсон учраас та нар энэ санхүүжилтийн асуудлыг шийдээд үргэлжлүүлж бариад энэ замыг дуусгах юм хүсэлтийг тавьсан. За Монголын Samsung CNT компани бол хөрөнгө оруулалтын асуудлыг бие шийдээд үргэлжлүүлэх боломжгүй гэдгээ мэдгдсэн. За ийм учраас дараагийн хөрөнгө оруулагчийг бид нэр олж хамтарч ажиллахын тулд энэ Samsung CNT компанитай хамтарч ажиллах энэ концессийн гэрээг хамтарч ажиллах энэ гэрээг туслахаас өөр аргагүй боллоо гэж хэлсэн. Samsung компани өөрөө ойлгоод ажиллаа дуусгаур болгоё. Хоёр тал гэрээгээ дүгнэе гэсэн. Тэгээ гэрээгээ дүгнээд хоёр тал өнөөдөр гэрээгээ хүчин болгоцсон. Энд ямар нэгэн гомдлсанд бол гараагүй. Одоо санхүүгийнхаа асуудлыг хоёр тал ажлын хэсэг гаргаад 3 сар хэртээ ажиллаж яваад бүх акт
протоколоо дүгнээд гар устураа бүтгэсэн байгаа гэж ойлгож байна. Samsung компани сан компани мөн дэлхийд нэртэй алдартай солонгосын компани мөн. Гэхдээ бас олон газар ялангуяа хэл хавхуулын асуудалд бол орооцолж ирсэн юм билээ. Тэр нь бол интернетээс та нар олоод үзсэж болно. Ялангуяа Араби орнуудад маш олон тийм хүндрэл бэрхшээлүүд үүсгээд тэгээ нэр хүндээ алдсан ийм байдал үүссэн билээ. Samsung энэ тэр охин компани гэдэг байгаа компанитай гэрээ хийж авсан компаниуд өнөөдрийн хүртэл үлдэгдэл мөнгө төлбөрөө авч чадаагүй явж байгаа. 13 14 оныхоо гүйцэтгэлийн төлбөрийг авч чадаагүй явж байгаа. Энэ бол Монголын төмөр замаас бол мөнгө санхүү нь бол Samsung компани гараад явсан байт энэ. Samsung компаниас бидэнд бол тэр ажлын гүйцэтгэлийг баталгаажуулж өгөөгүй байгаа. А энэс болоод ер нь Монголын 13 байтугай ер нь тэрний туслан гүйцэтгэгч компаниуд гээд нэлээд олон компаниуд бол ерөн маш хүнд байдалд орсон байж байгаа. Бүгд банкны зээлтэй эсвэл ажилтныхаа цалингийн өртөө ингээд урт хугацаанд явж байна л да. Энэ дээр бол Монголын энэ төмөр замын бүтээн байгуулалт бол анханасаа жаахан буруу явцсан болов уу гэсэн тийм бодол төрдий. Таван толгой гашин сухатын чиглэлийн төмөр замыг бол анх Energy Resources компани техник эдийн засгийн үндэслэлийн боловсруулаад цонгон шалгаруулалтаа явуулаад тэгээд концессийн гэрээгээр барих ийм гэрээг улсын газарт хийсэн байсан. Тэгээ энэ 30 жилийн дараа улсад тодорхой хувийн өгөх ийм нөхцөлтэй байсан л да. Тэгэхээр энэ таван толгой гашин сухатын энэ чиглэлийн энэ төмөр зам бол нийгмийн эдийн засгийн бол онцгой ач холбогдолтой ийм зам. Энэ зам бол жилд 30 сая тонн нүүрс тээвэрлэх ийм хүчин чадалтай. Хэрвээ энэ хэмжээгээр ингээд нүүрсээ тогтмол тээвэрлэх юм бол 11 жилд зардлаа 100% нөхөх юм байна. Альва том төсөл бол би түрүү хэлсэн олон төмний хяналтанд байх хэвээр хувийн хяналтын байгууллагын хяналтанд ор байх хэвээр. Тэр утгаараа бол буруу юм болж гэнэ гэж юу ч бодохгүй.